Gala шоу энэ жил Superfine Tailoring Black Style сэдвээр энэ сарын 5-нд Нью Йорк хотын Metropolitan урлагийн музейд болох гэж байна. Уг шоуны сэдэв нь хар арьстай эрчүүдийн загварын түүх, соёлын илэрхийлэл болох Dandy буюу загварлаг эрчүүдийн маягийг судалсан үзэсгэлэнг танилцуулах юм. Галагийн зочдын жагсаалт үргэлж нууцлаг байдаг хэдий ч энэ жил оролцох алдартнуудын нэр тодорхой болжээ. ЭЙДС зэрэглэлийн алдартнуудын гэрэл зургийн хөл хөдөлгөөнтэй улаан хивсний ёслол хэдэн цаг үргэлжилдэг хэдий ч олон нийтийн харж чаддаг цорын ганц хэсэг нь юм. Met Gala анх 1948 онд тухайн үед шинээр байгуулагдаж байсан хувцасны хүрээлэнгийн хандив цуглуулах арга хэмжээ хэлбэрээр эхэлж байсан бол өдгөө ЭЙДС зэрэглэлийн алдартнуудын оролцдог нийгэм соёлын томоохон арга хэмжээ болоод байна. Энэ жил шоунд оролцогчдын хувцасны дүрэм нь Tailored for You буюу таны хувьд тохирсон, мэдсэн гэсэн утгатай юм. Тиймээс энэ жил оролцогчдын хувцаслалт загварын хувьд илүү хувь хүний онцлогийг харуулсан шийдлийг харуулна гэж зохион байгуулагчид үзэж байна. Met Gala нь загварын ертөнцийн хамгийн нэр хүндтэй арга хэмжээ бөгөөд хар арьст эрчүүдийн загварын түүхийг хүндэтгэн денди хэв маягийг судалж буй соёлын чухал үйл явдал юм а.